Юу нэг омон айл 63 хүчээр Эмчүүд. энэ махныхын асуудал юм байна лээ. Тэр үүшдэг шүү нэ. 14 оных нь нөгөө нөөц мах бэлдүүлээд өх ёстой мөнгнөөс нь 2 тэрэм дотуу. 15 оных нь 10 тэрэм дотуу. Ингээд бүх гэрээ байгуулсан. Тэгэл яг үүтэ одоо бид нар чинь чаддаг юм нь хоёр хөвчлөлтэй л мөнгөний төлөлдгүй л ингээд чирэгдүүлэлж явдаг. Тэгэд тийм л юм байгаа. Тэгэхээр 16 онд бол мах хямдхан байгаа, нийлүүлэлт их байгаа 16 онтой холбоотой төлөв биш юм а гэдгийг хариулъя. За тэр сургууль эмнэлэг цэцэрлэг гээд боломжорол одоо суулгасан. А гэхдээ 16 онд бол хасаагүй. А 16 онд шинээр суусан сургууль цэцэрлэг ер нь бүх объектууд бүтээн байгуулалтын арга хэмжээг намын бүлгүүд шин юм хэрэггүй, хуучныгаа дуусгах чадаагүй гэж хасах шийдвэр гаргаад тэрний дагуу хасж байгаа гэж ингэж хариулмаар байна. 13 онд шинэлэг засгийн газар бүтээн байгуулалтад цэрэг хөтөлбөргөж баталсан. Тэгээд цэргүүдээр цалинтай ажил хийлгий, бүтээн байгуулалтын ажлыг явуулъя гэд тэр баталсан хөтөлбөрийн дагуу 24 тэрэм дөрөв суулгаж байгаа. Энэ бол төсөвтэй эргээд ороод ирэх юм ажил, бүтээн байгуулалтын ажил хийлгэж байгаа. Одоо 170 хэдэн мянган залуучуудын 50% нэрхтээчүүд байна. Ажил хийхэд бэлэн байна гэж. Ийм л зүйл байгаа бүтээн байгуулалтын ажил. За гайл татврын тухайд биднүүд нэмүрт галын татврын тухай хувь баталсан. Өнөөдөр өөрөлдвөл хөөцөлдөж хурааж авах гэхээс илүү компаниуд данс руу хийчих. Энэ хоёр салбарын мэдээллийн нэгдсэн байдал. Энэ мэдээллийн сан маш чухал байна. Тэрнээс тэр нөгөө орлогоо бол компаниуд төлчдөг, гайлдарч гэсэн гээд төлчдөг. Тийм учраас мэдээллийн нэгдсэн шүлжээ үүсгээд хийдэг ажлаа бол тусаа хийгээд явах юм а гэдэг байдлаар ажлын хэсгээр дэмжсэн байгаа. Юуны ашигтмалтмал газрын тосны газрыг нэгдэхгүй гэсэн ийм байр суурь ажлын хэсгээр хүрсэн арслан намын бүлэг дээр чинь ийм хүрсэн юм байгаа. Ер нь газрын тос байгалийн хий гэдэг бол мундаг том салбар аа. Энэ хатуу ашигтмалтмалтай холдгүй. Бид бүгд найрамдах Монгол Ард Улсын газрын тосны тухай хуулиа, газрын тосны одоо орчин үеийн хуультай болсон. Биднүүд оройлтыгаа авдаг болсон. Шинэ уламжлалс газрын тосоо явуулах болсон. Энэ хуулиас хүнд байдалд гарсан. Одоо төрийн дурчлагтай төвшөө наймдарж байгаа энэ хуулийг сайхан авч гаргаж өгсөн. Тийм учраас энэ газрын тосны салбараа энийг бас багах хэрэгтэй. Бид дандаа биенийгээ муулж байгаа биш. Үнэхээр хүн юм дундуур явсан. Газрын тосны салбар чинь их ирээдүйтэй салбар болж байгаа шүү. Бидний улсын хурлаар одоо балчгсан хууль тогтоомжоо хэрэгжүүлэх нэг чухал байгаа. Гавцаа явахгүй одоо орлогоор бол яг улсын цэцэнд оруулж байгаа орлогоор бол эхний гуравт орчод явж байгаа шүү дээ. Ингэж хэлэх байна аа.